Хийх ажил ерөөсөө тэгээд л дуустдаггүй штэ л. Аягүй их ингээ анхаарал шаардсан, өдөр шөнөгүй ажиллахыг магадгүй шаардсан тийм гарч ирээд энийг л болгочихвол болох юм байна гэсэн сэтгэхүйтэй бид нар бүгдээр, би ч гэсэн адилхан ингээ дайрдаг. Тэгээ тэрийг хийдэг, шалгалт, төсөл, нэг deadline. Тэгээд тэрийг дууссаны дараа бид нар за ингээл болоо гэсэн тархины нэг тийм нэг сул тал нь гарч ирээд тэгэж бодуулдаг. Чухал ажил хэзээ ч дуусахгүй. Хийх ажил хэзээ ч дуусахгүй. Тэгвэл бид нар өнөөдөр тэр нэг барай нь байхгүй гүйлтийн уралдааныг хийж байгаа юм шиг амьдарч сурах хэрэгтэй байна. Ганц хоёрхон чухал зүйлийн төлөө хамаг юмаа зүтгэчээд тэгээ ядраад унадаг тэр горимонд байж болохгүй байна. Гүйгээл 10 км-ийн маркийг цохино. Дараа нь дахиад 20-ыг цохино. Ингээд дуусашгүй явна шүү гэдгээ санаад тэрэнд өөрийгөө бэлдэж, сэтгэл зүйн хувьд, бие физиологийн хувьд, хандлагынхаа хувьд, үйлдлийнхаа хувьд, шийдвэрийнхаа хувьд хандаж эхлэх хэрэгтэй байна.